Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын хурлын гишүүн Г. Тэмүүлэн, С. Бямцогт, С. Чинзүрэг болон Улсын хурлын гишүүн Б. Пүрүвдүрж нараас 2021 оны 1-р сарын 19-ний өдөр Улсын хурлд тус тус өргөн мэдүүлсэн малчин хуваарийн хөтөлбөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хууль дээрчлэлт оруулах тухай хуулийн төслүүдийн хилцэх асуудлыг Улсын хурлын чуулганы 2021 оны 1-р сарын 22-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хэрэлцэж анхны хилцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2021 оны 1-р сарын 26-ны өдөр хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг нэгтгэн нэг төсөл болгон хэлцгийг хууль санаачлагчид зөвшөөрсөн тул Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-24 хэсэгт заасны дагуу нэгтгэн нэг төсөл болгон хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. Хууль санаачлагтаас Улсын хурлын гишүүнгээ Тэмүүлэн, С. Бямцогт, С. Чинзүрэг нарын өргөн мэдүүлсэн хуулийн төслийг суур болгон хэлцгийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 53.8% сандар дэмжиж Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл бүрээр нь хэлцсэн болно. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн бэ пүрүвдөрж хуулийг хэрэгжих хугацааг 21 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн дагаж мөрдөх гэсэн санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 92.3% сандар дэмжсэн. Мөн тэтгэврийн даатгалын шимтгэлийн нөхөн төлөвлөх хэмжээг 2020 онд мөрдөгдөж байгаа хөтөлбөрийн үслийн доод хэмжээгээр тооц төлүүлэхээр байгааг 2020-с 2022 гэж өөрчлөх, мөн хуулийн үйлчлэх хугацааг 22 оны 1-р сарын 1-ний өдрөөс өдрөөр дуусгахаар байгааг 22 оны 12-р сарын 31-ний өдөр гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Улсын хурлын гишүүн бэ пүрүвдөрж малчин хуваарийн хөтөлбөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуулийн төсөлд тусгагдаагүй зүйл, хэсэг, заалтад өөрчлөлт оруулахаар 7-р зүйлийн 7-1-3-р заалтаас хуваарийн хөтөлбөр эрхлэгч бол хувь хүний орлогын албан дотор төлөгчөөр бүртгүүлсэн баримт гэснийг хасах санал гаргасныг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 43-р хэсгийг үндэслэн санал хураалгаагүй болно. Зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ малчин хуваарийн хөтөлбөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэрэгжүүлсэн шийдвэрлэж ихийг та бүхнээс хүсье. Баярлалаа. Баярлалаа.